Арим дөргийн үзэгчдээ өнөөдрийн сэдв хөтөлбөр шууд ярилцлагаар тав хүнд хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн зочноор Монгол Улсын их хурлын дарга Зандаа Хүүгийн хөлд оролцож байна. Танд арим дөргий. Арим. Тэгэхээр их хурлын дарга бүтээрийн ярилцах сэдв бол ипотекийн зээл өнөөдрийн онцлог сэдв байгаа. Ипотекийн зээлийн хүүг 8-5% болгож бууруулах бүх нөхцөл боломжийг бол Улсын их хурл засгийн газар Монгол банк за бусад оролцогчдын зүгээс хамтарч бүрдүүллээ. Тэгэхээр зээлийн хүүг 5% болгож бууруулах ажил бол 3 сарын 15-наас эхлэх тухай мэдээлэл та өмнө нь Дунд Хувийн аймагуудад явж байхдаа бас цуглуулсан байгаа тийм ээ. Тэгэхээр зарласан. Тийм зарласан. Тэгэхээр эхлээд инфляцтай холбоотой асуулт таймаар байна л да. 2013 онд 8% хүүтэй ипотекийн зээлийг үл эхлүүлсэн. Тухайд бол одоо инфляц 14% байсан гэж Монгол банкнаас бол мэдээлж байгаа. Тэгэхээр тухайд одоо эдийн засгийг бүхэлд нь хөдөлгөөнд оруулах энэ том одоо тогтолцоог бол зориг гаргаж эхлүүлсэн. Тэгэхээр өнөөдөр зээлийн хүүг 5% болгож байна. Энэ бол одоо нийгэмд янз янзаар тайлбарлаж байна л да. Нам эрх баригч нам одоо оноо авах гэсэн бүтэхгүй гэж хэлвөө эсвэл одоо үнэхээр эдийн засгийн боломж нь бүрдсэн юм уу гэсэн бүтэхгүй байсан гэсэн их байгаа. Тэгээ ерөөсөө зээлийн хүүг ярихын тулд инфляцийг ярихаас өөр аргагүй. Мөнгөний ашиг уналт шүү дээ. Өнөөдөр чиний хармаад байгаа 100 төгрөг маргааш хэдэн төгрөгийн худалдаа авах чадвартай байх вэ? 100 төгрөгөөр байх уу? 10% инфляц болчихвол 90 төгрөг болчихно. 20% инфляц болчихвол 80 төгрөг болчихно шин. Ингээд мөнгө чинь зүгээр байж байгаа л өөрөө алга болоод байгаа. Тэгэхээр манай энэ 26 жилийн инфляц үнэлгэсэн дээр хамгийн өндөр нь 92 онд 325 буюу чиний мөнгө чинь 3.1 нь алга болж ирсэн. 3.2 нь 3.1 нь алга болж ирсэн. Тэгээ одоо энэ 2016-ны 2 сарыг харж байна уу? Би одоо тодруулаад энэ хамгийн сүүлийнх нь. Энэ ерөөсөө 0-0-ийнхөө цэгтээ давхцчихад байгаа биз? 2% чинь 325-тай харьцуулахад ийм байгаа байгаа. Тэр энийг ойлгомжтой болгохын тулд дахиад ийм график байгаа. 15 оны 1.9% байсан, одоо 2% болсон. 15 оны 2 сарын 3 сарын 8-тай харьцуулахад өнөөдөр яг жилийн өнгөтэй харьцуулахад 2% байгаа. Тэгэхээр 325 байсан үе чинь одоо өндөр инфляц уу энэ байж байна. Одоо байгаа нь энэ байж байна. Тэгэхээр зээлийн хүү гэдэг бол хоёр юмнаас тодорхойлогддог байгаа. Нэгдүгээр нь инфляц хэд байна? Зээлийн хүү бол хязгаарч инфляцаас дээгүүр байх хэвээр. Нэмэх нь банкны зардал байгаа. Банкны чинь хүн ажиллаж цалин авч байгаа учраас зардал гаш таарна. Тэгэхээр одоо юу гэдэг 2014 оны зээл банкны зээлийн хүү бол энэ дээр нэмэх нь одоо энэ ч байдаг юм уу те? 13 оны зээлийн хүү бол энэ 14 оных бол энэ 11 оны зээлийн хүү бол ийм байх хэрэгтэй ч байдаг юм уу? Ийм байдаг учраас чиний сая хэлдэг 14 онд одоо 11 дээр нэмэх нь 3 л байж л те банкны үйл ажиллагааны зардал 14 байхад инфляцийг бид нар 8% эхлүүлсэн шүү дээ. Одоо бол жинхэнэ утгаараа бид нар 2% инфляцтай байхад 5% цагийн хувьд зээл өгч болж байна. Энэ бол одоо ипотектэй холбоотой. Тэгэхээр ийм их гипер инфляцтай байсан 20 жилийнээ бодоход өнөөдөр Монгол улсын инфляц бол чаашид бид нар 1.5 хонд авч явна. Энэ бол одоо хатуу ойлголт. Нэгэн тийм болж байгаа бол зээлийн 8% гэдэг нь өндөр байна гэж. Эдийн засгийн шанс бүрдчихлээ. Одоо суурь нь бүрдлээ. Тэгэхээр одоо ингээл нөгөө статистикаа харах юм бол ипотекийн салбарт 100 мянган өрх 96 хүртэл байсан бол одоо жил болго 25 мянган байшин шинээр орж ирэх гэхмээр ингээд зөндөө их юунууд байгаа. А одоо ингэж явсаар байгаад энэ аймаг болгон мянган айлын орон сууц зоригдож байгаа шүү дээ. Энэ нөгөө таанууд нь байна. Тэгээ үзэгч сонирхол би танаа вебсайт дээр тавиулж болно. Урд нь бол 8% өгөхөд 1,300 мянган төгрөгийн цалинтай хүн юунд орж болдог байлаа. Энэ байна л да. 1,300 мянган төгрөгөөр 8% орж болдог бол одоо Улаанбаатар хотын 6 том дүүргээс бусад бүх газар Монгол улсын бүх нутаг дэвсгэрчдэр 5% зээлийн хувь үйлчилж эхэлнэ. Одоо байгаа 8 тонгууд 5% шилжинэ. Бүгдээрээ ямар нэгэн хазлт байхгүй. Инкснэрэ 1,300 мянган төгрөг биш 800 мянга орж ирж байгаа. За би одоо нөгөө
Энэ вэ 18450 айл. Улаанбаатар хотын шин зөвслийн бус, гэр оролтын дахин төлөвлөлтийн бус нийслэлийн алсгасан 3 дөрөв, нэмэх нь хөдөө орон нутгийн 21 аймаг гэдэг. Хамгийн гол нь 17071 хөдөө орон нутг байл да энэ. Тэгэхээр яагаад бид нар хоёр үе шаттай Эрдэнэ сайд бас ярьсан баг те өнөөдөр? Ярилцсан. Одоо ирээдүйн тэтгэврийн нөөц санч Эрдэнэ сайд яамны мэдл өгсөн учраас тэд нар бол иймэрхүү шийдвэрүүдийг цаашд гаргах юм. Бүгдээрэнгийн нэгэн зэрэг 18 руу шилжүүлэх санхүүгийн бололцоо өнөөдөртөө байхгүй учраас хамгийн түрүүнд хөдөөнөөсөө эхэлж байгаа холлоосоо. Хоёрдугаарт Улаанбаатар хотын 6 том дүүргийн яагаад дахин төлөвлөлтийг авчихын гэхээр утаанаасаа хурдан салах хөшүүрэг болгож байгаа. А ер нь бол санхүү эдийн засгийн байдал сайн байх юм бол тэгэл хурдан л орчин л да. Сайн байх юм бол гэдэг нь одоо хөдөө аж ахуй энэ гадаадын шууд хөрөнгө оруулалтаас шин шалтгаална. Магадгүй оюуд толгойн хөрөнгө оруулалтын одоо 1 тэрбум доллар орж ирэхийг үйд магадгүй 2 дугаар үе шат эхлэх байх гэсэн мэдээлэл байлаа шээ. Тэр бол бас нэг үзүүлэлт нь. А дээр нь засгийн газрын хийх гэж байгаа бас нэг ажил бас дахиад тусгах хэрэгтэй. Тэр нь 1 тэрбум орчим амрикт долларын гадаа зээл хийх гэдэг. Одоо бид нэр 2 их найдын дотоод зээлтэй сууж байгаа. Тэр дотоод зээлгээ төлөхийн тулд гадаадаас зээл аваад гадаадын зээлийн хүчин 5-6% байна шүү дээ. А дотоодын зээлийн хүч 15 байгаа. Тэгэхээр өндөр хүүтэй дотоодын зээлээс бага хүүтэй гадаадын зээл шилжих юм бол ахаад 1 тэрбум долларын гадаа юу доллар орж ирэхээр энэ эдийн засгийн бүх үзүүлэлт чинь сайжирна. А оюу толгойг одоо та нар хар 17% өсөлттэй эдийн засгийн хүлээлгэ зөксөн чинь одоо алаа хичлэе гэдэг ба шүү дээ. Тэгэхээр энэ гадаадын шууд хөрөнгө оруулалтын график байгаа. Яг оюу толгоон юугаа хийсэн он жилүүд ба шүү дээ. Одооны боссон байгаа нөгөө маргаад байдаг 3 тэрбум доллар 4 тэрбум гээл маргаад байдаг энэ ногоон энэ ногоон бол оюу толгойн хөрөнгө оруулалтын оргил жилүүд энэ байсан учраас гадаадын шууд хөрөнгө оруулалт хөөсөрсөн байгаа тэрнээс чи одоо бусдын хар цэхэр энэ бол ерөнхийдөө ойролцоо оюу толгоос бусад юу штэ бусад уулуурхаа А огт уулуурхайг нь хасах юм бол би нэг одоо арай өөр өнгөөр яа. Одоо юу гэдгийг ногоон өнгөөр ч юм уу те. Энэ улбар шар өнгүүд бол ямар ч уулуурхайгүйгээр явж байгаа хөрөнгө оруулалт. Бусад хөрөнгө оруулалт байгаа. Энэ бол сүүлийн 2010, 11, 12, 13, 14 онд тогтмол явсан байгаа. Тэгэхээр бид нар энийг бол цаашид энэ ногоон Улбар шар өнгийг ахаад ингэж болж байгаа. Улбар шар өнгийг одоо энэ хэмжээгээр үргэлжлэнэ гэж бодъё. Энэгээр дахиад одоо 3 жил үргэлжлэе гэж бодъё л да. Уул уурхаан бас хөрөнгө оруулалт. Бид нарт одоо хамгийн чухал хэрэгтэй нь энэ. Би ягаа 3 өнгө зурцсан гэхээр энэ оюу толгойн мөнгө чинь 3 тэрбум доллар чинь 3 жил дараалж орж ирэх юм. 1 жил бүгдийг зарцуулж амжихгүй. Энний дээр би одоо нөгөө ногооноор оюу толгойн зурыг. Оюу толгой би чинь 577-г өргөжлөнө гэж бодож штеп. Оюу толгой чинь 1 их найт 1 тэрбум доллар тий. Тэгэхээр эн чинь 500-аар явж гээ. Ахаад 1000-ыг нэмэхээр энд ийм юм ирж байгаа. Энэ 3 өндөр ногоон ороод ирэхээр одоо оюу толгойн манатаа хийсэн гэрээгээр энэ бол орж ирнэ л дээ. Тэгээ 1.5 тэрбум орчим Америк долларын гадаадын шууд хөрөнгө оруулалт ирэх энэ жилийн эхний жил нь эхний жил дараагийн жил тэрний дараагийн жил орж ирэхээр манай макро эдийн засаг одоо хамаг валютын ан шамаг юмд эргээр нөлөөх нь шүү. А энэ 16 оны хороол ирэх юм бол бид нар 8-аас 5 руу шилжих шийдэлтэй хурцсан. А энэ орж ирэхгүй бол удаашруулна. Тэр бүх юм чи хоорондоо холбоотой байхгүй. А гадаадын шууд хөрөнгө оруулалт бол өөр биш учраас бидэнд хамгийн чухал үзүүлэлт байгаа. Чухал үзүүлэлт. А энэнгүүгээр амжилт чадах уугүй юу гэдгийг бид бас харжсан. Энд чи одоо уул уурхайхан орж ирэхгүй бол хэрвээ орж ирэхгүй бид нар амьдраа сурчлаа л да сүүлийн 2 жил.
одоо энэ чи 14 энэ дотор чи 15 16 гэдэг 2 он байна шүү дээ. Би энэ 16 17 оны тухай ярьлаа шүү дээ. 15 оны дараа бүх энд нь байхгүй байна. Бид нар 15 онд гадаадын шууд өрөнгө оруулалтгүйгээр амжирч болоо л энэ. А бид нар орж ирүүлсэн бидний 8-аас 5 руу шилжих бол хурцсан. Тэгэхээр эдийн засгийн бол хамгийн одоо тохиромжтой үеийн цикл нь хавраас хаврын үйлрэл одоо барилгын салбар ч гэсэн дагаад идэвхжих үе байгаа шүү дээ тийм. Энэ бол хамгийн одоо гол үе дээрээ 5% руу шилжлээ гэж бас эдийн засгчид хэлж байгаа. Тэрийг бүр хэрэгээр хийж байгаа. Яагаад гэвэл ипотек өөрөө ганцхан юу биш болчиход байгаа. Энэ байна л да. Одоо барилгын компаниуд яг газар авахад фундаментаа тавиад цементээ сутгах гэж байна. Тэгэхээр ипотекийн зээл бол энэ бизнесийн сүлжээ байгаа. Энэ бол зүгээр нэг пүрүү гэдэг сэтгүүлч байранд орох тухай биш. Чи бол энэ бүх сүлжээний хамгийн сүлд нь ирж байгаа хүн байхгүй юу? Шууд зээл авал байранд орчих. Тэр байрыг чинь босгохын тулд ипотекийн зээл гэдэг зүтгүүр араас нь барилга гэдэг богоон, зураг төсөл гэдэг богоон, барилгын материал, дотоод засал, тавилга хамгийн сүлжээ мэбл хөдөлж аваад байранд орж байгаа шүү. Тэгэхээр энэ бүх салбарт ажилладаг тэр 150 мянган хүний ажлын байр чинь 5% зээлийн цаана яваад байгаа. Тэгэхээр 5% зээл тавьж байгаа бол уул уурхайгаар алдагдсан байсан ажлын байраа л бид нар нөхөж авч байгаа. А үр дүнд нь чи байд болж 20 жил хэдийгээр 20 жилийн дараа чинийх болох боловч танаа өрхийн орлогын 40% сэтрэхгүй мөнгөөр чи бол өөр ингэсэн байранд ажилтал байх юм бол орчиж байгаа. Ийм системийг улсын төсөөс нэг төрөг гаргалгүйгээр сүүлийн 3 жил хийж чадсан. Бидний уул уурхайгаа солонгоруулээ, барилгын салбар, аял жуулчлалын салбар хөдөө аж ахуй гэдэг юм бүх учир бол энэ байгаа. Нэг зүтгүүртэй олон богоонтой. А энэний бүх юм бол ахаал нөгөө 3 жилийн өмнөөс буулгаж ирсэн инфляци гэдэг одоо 91 онд 325 байсан тэр аимшигтай тоочин. Одоо бол график дээр баг харагдахааргүй шүү дээ. Ирээдүйн тэтгэврийн сангийн нөөц сангийн тухай хуулийг улсын хурал батлахдаа ер нь одоо яаж харсан бай хамгийн эхний өргөж гэдэг юм уу хамгийн эхний бодит үр дүн нь яг 16 онд багтаж гарч ич чадах уу гэдэг дээр магадгүй Монгол банк мөнгө хэвлэх үү гэсэн бас Монгол банк бол мөнгө хэвлэнэ гэдэг юм уу имэс гэдэг юм уу янз бүрээр нэрлэж байгаа тийм үүрэгтэй байгууллага. А тэр нь харин зохистой харьцаатай байна уу гэдэг асуудал бол байгаа болохоос байр нь байна авах гэж байгаа хүн байна. Энэ хоёрын хооронд мөнгөөр зохицуулж их үүрэг нь Монгол банкны үндсэн үүрэг хуулиар л байсан. Тэрнээс одоо Монгол банк мөнгө хэвлэх нь буруу гэдэг нь инфляци үүсчих вэ гэдэг айц байгаа. Одоо 91 онд бодвол эхлэн мөнгө хэвлсэн байл гэдэг. Нөгөө инфляци тооцохгүйгээр тэгэхээр нөгөө бүх хүний мөнгөийг өнгөөдөлж ирсэн юм бол дахиж гарахгүй шин. Одоо бол бүх юм тооцоотой. Ямар сайн дэл тэр гадаадын шууд өрөнгө оруулалт засгийн газрын дотоод бондоо гадаад бондоор солих гэж байгаа хоёрыг би онцолж яриад байгааг учир тэр. Мөнгөнийхөө аншиг бас алдчихгүй байх хэвээр. Энэ олон үзүүлэлтэй чинь хооронд нь тэнцвэржүүлж авчих хэвээр шин. А тэгсэн мөртлөө бид нар ажлын байраа бодох хэвээр. Энэ дэлгэцэн дээр байгаа шиг. А байранд орох гэж байгаа жил болгон байранд орж байгаа 25 мянган өрхөө бас бодох хэвээр. Тэр энэ бүх бодлогын үр дүн чинь эдийн засгийн бодлого, мөнгөний бодлого, төсвийн бодлого хоорондоо харилцсан цагийн механизмд хоорондоо ингэж явц сав нийцж явдаг шиг ажиллах хэвээр. Тэгээ анхудаа сүүлийн 26 жил инфляци бид нар ямар болгоо ийм болголоо шүү дээ. Бараг байхгүй таадилхан. Тэр доор харагдж шүү дээ. Тэгээд тэрнийхээ ач буйныг л хоёр салбарт л хэрэглэе гэж байгаа. За яагаад бусад зээлийг өгөхгүй байх гэдэг асуудал байна. Одоо тэтгэврийн зээл, юу гэдэг нь цалингийн зээл. Тэтгэвэр, цалин, арилжааны бүх зээл хадгаламжтан дээр суурилж байгаа. Ипотек бол тэтгэврийн сан дээр суурилж байна. Хадгаламж биш учраас хүү бид нар бууруулж болж байна. А яагаад малчны зээл энэ ангил руу яваад орсон гэдэг асуудал байна. Малчны зээл бол ийм учиртай. Манай хөдөө аж ахуйн салбар бид нар одоо үндсэндээ хөдөө аж ахуйгаа шовдрлоод 3 жил юу сүүлийн 6 жил явж байл да уул уурхай гэдэг сайхан
бог харангуута нөгөө морио мартаад тэгээд хөдөө ажхуй бол 2 3 дугаар зэрэг тооцохдоо явсан. Гэтэл уул уурхаа зогслоо. Одоо юу гэдгийг битрэс үл хамаарах шалтгаанаар за манай эдийн засаг уул уурхаас хамаардаг байсан бол ойлгомжтой. Энэ тоонууд нь шууд хэлж байгаа. Олон улсын зах зээл. Манай номер 1 экспорт зис байхгүй. Бараг 2-1 налуу боллоо. Манай номер 2 экспорт алт байхгүй. Манай номер одоо 3 руу орцсон. Төмрийн өдөр байхгүй. Арчсан намыг засгийн эрх аваатахуу гэсэн шиг ингээ бүгд унчиж байгаа. Нүрс 3 дахин унс. Тэгээ энэ бүх юмнаас үүдэлтэйгээр гадаадын шууд хөрөнгө оруулалт бол алга болж одоо ингээд нөгөө валютын ханш маш 2000 гарал явчихлаа л да. Гэхдээ энэ ханш бол өнөөдөр ярин сэд биш учраас. Тэгээ энэний эцэст нь хөдөө аж ахуйгаа бүгдээрээ гинт хэрэгсээс. За инфляци байгуулсан юм чинь хөдөө аж ахуйгаа дэмжээ. Ер нь бол хөдөө аж ахуй бол уул уурхаан унсан төвшинг нөхөд явж байгаа. Одоо ингээл та нар хөдөө аж ахуйн бүх графикийг хар. Үргэлж дээшиг байгаа. Махс уур шир өндөг ноос нолор бүгд дээшиг. Нөгөө 12 онд байсан цэнхэр өнгөөр одоо байгаа нь ногоон өнгөөр байгаа. Хүн сүдэй аж ахуйн экспорт үргэлж дээшиг. Нөгөө нэг юуныхыг бодвол шал өрөөгөөс. Уул уурхайн төвхөд үнийг бодвол дээшиг графикууд байгаа ингээд. Энэ бол доошогоо. Яг л бид нар хүнсээ бага импортлдог болсон. За ингээд явахаар 12 онд бид нар зөвхөн Орос руу мах гаргадаг байсан. Одоо 3 улс руу гаргаж байна. Манай махны экспортын зах зээл байна уу гэвэл байна. Манай 2 хүшиг сая 100 мянган тонн мах импортлж байна. За энэ үн мөн нь байна ингээд. Тэгээд юу 2 хүштэйгээ тохироо мах гарах гэсэн зөвхөн баруун 5 аймгийн махыг зөвшөөрсөн. Яагаад вэ? Малын өвчтэй. Ариун зэрэг дэвш малын өвчин. Манай мал өвчтэй. Тэгэхээр Бурмаа сайд энэ ерөнхий сайд эдтрийн зогсоод төрийн банкны зээлийн хувь сарын 2.5-аас 1.5 болгож бууруулсан байгаа 18. Энэ малын өвчнтэй ямар холбоотой юм гэхээр дахиад сарын 0.8 хүртэл бууруулж болж байна. Тэгхийн тул засгийн газар 100 тэрбум төгрөгийн зээл Монгол банкнаас бонд гаргаад 3% үүтэйгээр төрийн банкд өгч байгаа. Төрийн банк тэрийг 10 болтол одоо өөрийнхөө үйл ажиллагаа 19.5-аас 10 болтол. Тийм 18 болгоод одоо ахаад 10 гэдэг зээл ипотекийн тавтай адилхан төрийн банкн дээр 3 сарын 15-нд эхэлнэ. Ямар хүнд энийг өгөх юм бэ? Сайн малчин дүгнө гэж. Сайн малчин дунд цугцааны хөтөлбөр гэж яасан гарсан одоо ердөө энэ имхэн 3 юм шаарддаг гэж 1 2 3 малчин данстай нь ойлгомжтой угаасаа дансараа гүйлгэж үндэснийхээ үлдвэр түүх үедээ өгс эрүүл мэнд нийгэм даатахад өөрчлөн хэрэгтэй малчинд малчин бүрвэл хэрэгтэй эндээс уус нэг төгрөг авдаг юм тэгээ хамгийн гол шаардлага малаа эрүүл байх Энэ нүгэн малын эрүүл байхын дээр л байх хэрэгтэй л дээ. Вакцин. Мал эрүүл байх юм бол зөвхөн баруун 5 аймагт төдөөгөө бүх 21 аймагаас мал гарна. Малын мах гарах юм бол урд төрш 1 тэрбум долларын мах авъя гэж байна. Юу саадулж байна? 3 дугаар шилтгаан саадулж байна. Тэгвэл 70-80 жил малчтд малын эрүүл байх гэж ухуулга хийгээд ерөөсөө нэмэр болсонгүй. Бүр эсрэг. Гөө малын эрүүл байх гэхэр тэр хүн залхуураад ч юм уу ягаад чи юу чи болохгүй шүү дээ. Тэгэхээр одоо чи малын эрүүл байх юм бол чамд зээлийн чинь сарын 0.8% төгөөг. Сарын жилийн 10%, жилийн 18% нөгөө зээл нь бол жилийн 18 байгаа шүү дээ. Тэгээ жилийн 8% зээлийн хувийн хөнгөлт үзье. Энэ гурван шаардлага хангачих. Тэгэл болоо. Би хөдөө явж байхдаа малчтай уулзсан. Наа чи хүн болгоно хангачих юм байна шүү дээ гэж. Тэгэл хүн болгоно сайн малчин болгоё л доо. Мянгат малчин гэж хитгэн үнийг нэрлэж яхаар.
бүгдээрээ сайн малчин бол бүгдээрээ жилийн 10% сарын 0.8% зээл ав. А энэний үр дүнд яах вэ? Оюу толгоогийн хийдэг шиг экспортыг 1 тэрбум долларын махны экспортыг манай нийт малчид хийх болсон. Зөвхөн малчдын нөгөө нуруунд дээр байсан зээлийн үгийн дарамт гэж харахаасаа илүү цаана нь бол маш том эдийн засгийн салбар явагдаж байна. Сайн малчин болчих. Тэгвэл бид нар уул уурхаага нүрсийг, зэсийг махаар орлуулж. Яагаад мах нь илүү гэж нүрсээс? Өсч ба. Мах жил болгон гарна. Жил болгон 56 сая малын чинь төл гарна шүү дээ. А нүрсээс яах вэ? Шахагдана. Нэг удаа ухаж авал алга болчихно. За сайн компани таарах юм бол бид нар ухсан нүхээ нь болуулж л дээр нэг зүйлэг тариулах байх. Ингээ уул уурхаа бол бид нарт их хүртээлгүй бизнес. А нөгөөх нь 200 мянган малчин айлд жигд хуваарлагжиж очив. Яг нь 1000 малчин бол илүү экспортын орлого олно. 200 малтай айл бол бага олно. Тийм учраас малаа өсгөцгөө. А одоо ингээ сүүлийн 30 жилийн үнийн трендийг бид нар судалж үзсэн. Уул уурхаан юу бол одоо бид дэмжихэд бол хэцүү нөхцөл байна л да. Одоо та нар ингээ хар уул уурхаа бол ийм яваад байгаа. Дэшэ доошо маш их савлгаад. Махны үн эсрэгээр байгаа. Байнгын өсөлттэй. Байнгын өсөлттэй байна. Яагаад махны үн өсөлттэй байгаа? Хүн ам өсөд идэг, тэр хэмжээгээр нь мал дагаж өсөхгүй байл л да. Махны үн буурсан ганц хоёрхон тохиолдол байна. Тэгэхээр юу хүн тэжээх бол одоо хизээч алдагдал орохгүй бизнес юм аа. А өнөөдөр нөгөө хятадд гангийн үйлдвэрлэл хит үйлдвэрлэл болон гутал төмрийн өдөр коксч нүрсэн үн унаад таван толгой бол хэрэгцээг болж шин. Гэтэл идхэмний хит үйлдвэрлэл гэдэг юм ерөөсөө энэ дэлхий дээр байдаг юм байна. Идхэмийг бол яг л нөгөө хэрэглэх хэрээр нь үйлдвэрлэдэг. Хэрвээ махыг хүн авахгүй бол нөгөө мал хэлбэрээр л байгаад шин амдэрэ. Тэгэл зах зээл дээр ямар хэрэгцээ бас нэг том сурчлага хийгээд өгвөл Монгол мал бол 300 гаруй нэр төрлийн өвс, тэрний дотор одоо 30 гаруй нэр төрлийн эми ургамал иддэг гэсэн том одоо брэнд гэдэг юм уу юм болго бий болгочвол дэлхийн нэг. Манай хүнсний нэг хүрээлэн тэрийг хийж байгаа. Махан доторх найрлагыг судлаад иддэг юмтай нь ямар хамаарльтайг нь судлаад янгир аргалын махны бүтэц хонь ямааны махны бүтэц хоёр адилхан юм а гэдэг дүгнэлт нүрээд байгаа. Тэгэхээр нөгөө янгир ууланд юу үдэж чинь тэрийг манай хонь ямаал идэж штт. Янгир аргал янгир хоёр. Тэгэхээр бол махны бүтэц нь адилхан байх логик ба штт. Тэгэхээр бид бол одоо тэжээвэр махны малын мах биш. А бид бол одоо ангийн мах шиг тийм амттай махаар танахыг хангая. Тэжээвэр малын мах бол хямдхан. Манай мах бол үнэтэй байхаар ийм л сурчлагаа бол хийж байгаа л да. Манай үдэ ашгийн салбар. Тэгэхээр 70-80 жил малчтыг одоо малаа эрүүлжүүл гэж өөрөөлхөө болсон. Үдэ ашгийн сайд. Эрүүл мал тавал ирээд зээлээ арга болгох. Маш энгийн шаардлага. А цаан нь бол улсаар очно. Нэг том ойлголт гарч ирээд байгаа шүү дээ. Малчин бол үйлдвэрлэгч юм а гэж төрөөс ийм бодлого барьж байгаа. 3-4 жилийн өмнө Батулаг өдөө ажхуй сайд байхдаа бүх өрхийг тамхтай гэрэлгээтэй хуулийн этгээд болгоцсон. Одоо бол хуулийн этгээд шиг ажиллаж ажхуй үйл ажиллагаанд оролцсон. Иргэн бүрүү иргэн их болд биш. Нэгэсэнд одоо жижиг дунд үйлдвэрлэгчд. Өрхийн үйлдвэр. Өрхийн үйлдвэрлэгч. Тийм учраас малчин данстай байх, малчин дансараа гүйлгээ хийдэг байх гэдэг ингээд шаардаад байгаа юм теэр. Хойл эргээд ипотекийн зээл рүүгээ эргээд орвол одоо яг үзэгчд сонирхож байгаа 3 сарын 15-наас эхлэх энэ 5% одоо зээл рүү шилжүүлэх энэ ажил
яг одоо иргэн бүрэн гэдэг юм уу хүн дээр ямар одоо өөрчлөлт гарах бол та бас хөдөө орон нутгад ажиллаж байхдаа харьцуулсан юу харуулж ирсэн тийм ээ? Тий. Тооны машин гар утсан дээр байгаа. Гэхдээ би ингээд одоо жишээ авч болж юм л да. Энэ моргчийн програм байна. 5%-тай зээл байна. Би адилхан юм дээр 8-5-ын ялгаа чи 300 мянган төгрөг төлж байна. Одоо би шинээр зээлний чи. Энийг 8% зээл гэж нэрлэлчин. Урд нь 5 байгаа учраас 8% зээл гэж нэрлээд нөгөөх нь хэдэр байлаа да. Би анхны үг 65 сая байр юм байна. Аа. За би 65 сая байр энд 8% зээл адилхан 65 сая байр. Адилхан 30% өрсөлдөхөй төлбөр. Тэгээд энийн хуучин зээлээр 8 хугацаа нь ялгаагүй 20 жилээр 380,580 төгрөг. 80,000 төгрөгийн зөрөө гарч байгаа. Хэрвээ 65 сая байртай сар болгон 80,000-ын зөрөө хэмнэлт. Энэ би нэг өмнө говь дээр утсан жишээ байна. Тэгэхээр 80,000-ыг үрчих нь 10 гэдэг чинь 800, 160,000 гэдэг чинь 960,000 төгрөг жилдээ хэмнэ. Энэ 65 саяын зээл, 45 саяын зээлтэй 30% төлсөн хүн бол өмнө говьт байр нэг сая орчим төгрөг гэх юм бол 65 квадраттай байр энэ байрыг авсан байна гэсэн үг. Хэрвээ өөрөө 21 аймгийн нутаг дэвсгэлд амьдардаг, хэрвээ өөрөө Улаанбаатарын гадна Налах, Багнуур, Багхангад амьдардаг, хэрвээ өөрөө гэр оролтын дахин төлөвлөлт дээр гэр оролтын газар дээр барьсан байшинд амьдардаг бол 3 сарын 15-нд очиод яг тэр өдрөө хийж чадах юм бол 80,000 төгрөг хэмнэн очер байгаа 7 хоногийн дараа сарын дараа хийх юм бол 80,000 төгрөг алдна. Тэгэхээр 18,450 айл энд орж байгаа учраас одоо очер мочроо зохицуулаад банкнуудыг чсэн ийм бэлэн байдалд оруулж байгаа. Маш олон мянган хүн ирж, 20,000 хүн ирж зээлээ шинчлэн шүү бэлэн байгаараа гэдэг. Тэгэхээр энэ хоёр юу болвол дундаж айлын үг л харуулж байгаа. 380,000 төгрөг төлдөг байсаа л 300,000 л орчиж байгаа. Нийт дүнгээрээ ямар хэмнэлт гарч байгаа бол улсын нийт дүнгээрээ бид нар тооцож үзэхэд МИК Монголын ипотекийн корпорацийн захирал нэг ийм дундаж тоо байсан. Бүх моргож авсан айлуудыг нийлүүлээд тоонд нь угаахаар сардаа 470,000 төгрөг төлөд байгаа. Тэрнээс нэг бүгдийг дахиад нийлүүлээд хуваагаад үзэхээр бүгдээрээ 8 руу 5-аас 8 руу шилжих юм бол 150,000 төгрөг хэмнэ гэж дундчлал. 470-ыг төлдөг байсан 350 руу 320 руу орно гэсэн үг. Тэгэхээр одоо бол бүгд шилжихгүй 76,000 айлын 77,000 айлын 18,450 шилжих гэж байна. Эхний ээлжинд. А дараагийн ээлж нь нөгөө оюу толгой өрөнгө оруулалтаас хамаарна. Засгийн газрын авчрах гэж байгаа гадаа зээлээс хамаарна. Засгийн газар бол нэг л зээлээ хоригдж байна шүү дээ. Дотоод зээлээ гадаад руу. А дотоодын банкнууд засгийн газраас өөрөө авчих юм бол дотоодын бусад бизнест зээлдүүлэх их үсвэртэй болно гэсэн. Ингээд нэг сумаар 2-3 тулаа буудаад явах гал бэлдээд ээл л да. Бидний ярилцсан тэр нь яг хаврын их ажлын эхлэх цаг уу юу? 3 сарын 15-наас өмнө процессыг эхлүүл гэдэг даалгавартаар засгийн газар ажиллаж байгаа. Тэгээ энийг би одоо нөгөө хөдөө орон нутгийн уулзалтын дээр байнга ярьж байгаа. Энийг зөвхөн уулзалтын дээрсэн хэдэн хүнд биш нийт үзэгчдэд хүрэх болцоо олгосон ММА гэдэгт баярлалаа. Товчхон асуух одоо үржилгээ төлбөрт бол өөрчлөлт. Үржилгээ төлбөр өөрчлөгдөхгүй.
жилийн хугацаа 30 хүртэл жил 30 удаа түүнээс доош ахыг үссэн 10-аар ах юм бол 10 20-аар ах юм бол 20. Баярлалаа танд. Тэгэхээр өнөөдөр Засгийн газрын зүгээс болон Монгол банкны зүгээс 3 сарын 15-наас ипотекийн зээлийн 8% хөө 5% шилжих боломж нөхцөл бүрдлээ гэдгийг бол мэдээлсэн. За энэ зэдвэр бид улсын хурлын дарга Монгол улсын хурлын дарга Зандаг үгийн хөл тантай ярилцлаа. Баярлалаа. Үзэгч таа бүхэнд баярлалаа.